Улсын удам төрс, эрхийг жанжны журам төвгүүд эртний түүхт нумаан атгаж эгц сума нисэгдэг билээ. Их өдвөг хайда, кему, хамба, хүнну, манжичин, урайнха, Евразийн бүснүүдэгт оршин байгаа эртний хүмүүс байгалийн хатуу ширүүн бэрхшээл дунд тасан зогцож, аж төрөх, жамьсны шаардлагын дагуу, олон төрлийн зэвсэг урсны дотор, онсон зэвсэг ном сумыг бүтээсэн нь оюун санааны өсрөнгүй ололт, ахуй амьдралд нь гарсан томоохон хувьслуудын нэг байлаа. За, ер нь бол хэдэн үеэс ном сум үүссэн юм бэ? За, судлаачдын үзэж байгаагаар чулуун сүсгийн дунд үеэс. За, өөрөөр хэлэх юм бол мезолитийн үеэс бол одоо эртний хүн төрөлхтний дунд одоо ном сум үүссэн гэж үздэг. За, энэ бол одоогоос нэг 12 мянган жил. За, 8-аас 12 мянган жилийг одоо хамарж байна. Орсын судлаач Акладников байгаль нүрийн орчмоос манаарны өмнөх 3000 жилд хамаарах нумын олдврыг олсон бөгөөд энэ үед монголчууд нум сумыг ан агнуурын зориулалтаа голчлон ашиглаж байжээ. Сибирь байгаль нур орчмын нутг нь чухамдаа хожимын монгол дурхтны үлгий нутгийн нэг хэсэг байсан учраас монгол угсаатан нь нум сумыг энэ үеэс хэрглэж эхэлсэн гэж үзэх үндэстэлтэй. За, яагаад энэ үед одоо ном үүссэн бэ гэхээр за энэ үед бол одоо одоогийн байгалийн одоо өнг төрх бий болж эхэлсэн үе гэж үздэг. Өөрөөр хэлэх юм бол одоо өнөөдрийн уул нурууд гол мөрөн бол одоогоос 12 мянган жилийн тэртээ одоо өнөөгийн төрхийг олсон байна. За, ингэснээр одоо дөрөвдөгч галын эхний үе те Плейстоцен гэж ярьдаг. За, энэ үеийн одоо мегафаун арслан заан, савг тэр, цацаг тэр бол гэх мэт одоо энэ хүүтэн төсвөртэй том биет амьтад устж өгөө болж. За, улмаар одоо талхэрийн, за хөнгөн одоо шавглахын жижиг биеттэй хурдан хөдөлгөөнтэй ийм амьтад одоо олноор одоо үүс бий болсноор за тэдгэрийг авлах, хүнс тэжээлтэй хэрэглэх ийм одоо нөхцөл шаардах бий болсон. За, ийм учраас одоо алсын тусгалтай ном сум бол одоо үүсч бий болсон гэж үздэг. Ном сум анх ангагийн зориулалттай үүсч гараад сүүлдээ дайн байлдаанд хүн хүнийхнээ зэвсэг болж байжээ. За, хэдийн үеэс одоо яг өнөөгийн бидний хэрэгэлдэг за 13 дугаар зууны үе дэлхийн талыг эзэлж явсан Монгол гэж нэрлэдэг ивэр хэлхтээ шүрмсэн артай ном маань одоо хэдийн үеэс одоо их үүссэн бэ? За, энэ бол одоо хүрл зэвсгийн хожуу үеэр орчирч байгаа. За, өөрөөр хэлэх юм бол одоогоос нэг 4000 жил руу орно. За, дөрвөлжин бүшний соёлт одоо эртний монгол төрхийн нүүдэлчд гэж байна. Энэ нүүдэлчдийн одоо оршуулгын дурсахлаас номны одоо гичрийн ясны алт тул илэрч олддог. За, энэ одоо юу хэлж ийнү гэхээр анх удаа энэ монгол төрхийн нүүдэлч. За, өнөөгийн судлаач төсөж оруулал энэ дөрвөлжин үеийн соёлыг тэгчэд за өнөөгийн монголчуудын одоо эртний үеийн эцс мөн байна гэж үздэг. За, тэгээ одоогийн байдлаар бол нэг 10 гаруй ном хадны очлоос олцоод байна. За, тэдгээрийн одоо 5 нь бол лабораторийн
судалгаар он цагийн тогтогдсон. За ер нь бол нэг 6-р зуунаас 14-р зууныг хамарч байгаа. Одоо ийм адны өршлөхийн туршлууд байна. За шийдэх юм бол одоо энэ ном за 1950-ад оны үед манай Ахмад археологч нар олж илрүүлсэн байдаг. Энэ бол одоо Өмнөговь аймгийн Цогтоовоо сумын нутаг Их Бэйний агуу гэдэг газраас бол олдсон юм байгаа. За энэ бол үнэхээр одоо гайхамшигтай. Маш одоо гарт төвтэйхэн морин цэргийн одоо ийм юм байгаа. За ерөнхий одоо хэлбэрийг нь харахад бол за гिचэр илэг хоёрын харьцаа ерөнхийдөө адилхан. За урт гिचэртэй. А маш их эвсэрхэн одоо ийм юм байгаа. За бид нар одоо энэ төрлийн өмн дээр бол одоо эрентгэ нь хийж үтсэн. Тэгэхэд бол үндсэндээ бол энэ дотор талтаа 5 үсгэрээс модон үсгэрээс бүрдэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо гिचэр за илэг бариул за тэгээд дахиад илэг гिचэр гэсэн ийм 5 модон үсгэр хоорондоо одоо углуургаар залгагдаад за тэгээд одоо илэгний хэсэгт ивэр наалт орж ирж байгаа. За тэгээд энэ номон дээр бол энэ зөвхөн оньны хэсэгтэр одоо дотор талт нь ийм нарийн одоо ясан оруулах хийж өгсөн байгаа. Ингээд одоо оньо хамгаалсан байна. За ингээд үүний гадна талаар бол одоо шүрмэс явсан байгаа. Одоо бүхэлд нь шүрмэстөд. За түүний гадна талаар одоо үүсээр одоо бүтэн ороосон байна. За энэ үүс бол мэдээж хэрэг ус чигнээс хамгаалах одоо маш том үүрэгтэй. Одоо бүх номыг бол одоо үүсээр заавалч хуулддаг. Эй, хамын тасын өөсөд хахир модны хажис, хажин гарсан цав уган тахийн шантас удас модны мочир, хүр хорхойн намдас өөрн бугын өөр өргөн латны үдээр, удас оронгийн өөр оромог янхар утас, онист мэргэн мана чай. Хүндрэлтний хүчтэй нь хүчгүйгээ эзэрхийлэх газар нутгийн дайны үед ном сум нь нэг нь нөгөөгөө хөнөөх зэвсэг болон хувирсан юм. Үүнээс үзвэл ном сум нь анх ан агнуурын зориулалтаар хоол хүнсээ олох хэрэгсэл болон бүтээгдэж байсан бол дараа нь цэрэг дайны үеийн зэр зэвсэг болон ашиглагдах болж байна. Эртний Монгол цэргүүдийн голлог зэвсгийн нэг бол ном сум. Үүний тодгох түүхэн баримтууд өнөө үед өртөөлөн гэж түүх шаштарт үлджээ. Тухайлбал 1224 онд Чингис хаан Сартул улсыг дайлаар мордоод буцаж явах замда Бугс Ачих буюу Бараа Бугс Ачихтай химэх газар Баатар Ирсийнхээ дунд хийсэн наадамд Хав тасрын хүү Исүнгэ мэрэгэн 335 алд газар буюу одоогоор 502.5 метр газраас байг онон харуулж дүрүүлжээ. Энэхүү түүхэн баримтыг Чингисийн чулууны бичигт мөнхлөн үлдээсэн бөгөөд энэ бол монголчууд дэлхийд анх удаа спортын тэмцээний уралдааныг уртын хэмжээсээр хэмжиж тогтоосон түүхэн баримт юм а. Энэ тухай Чингисийн чулууны бичиг түүхэн гэрэлт хөшөөнд тун тодорхой тэмдэглэн үлдээсэн байдаг бөгөөд Хав тасрын хүү Исүнгэ мэгний онц сайн харвсан дурсгалд зориулан энэхүү гэрэлт хөшөөг босгосон юм. Чингисийн чулууны бичгийн талаар. Монголчууд Хорезмийг байлдан дагуулсан аян дайнаас буцах замда Эрчис мөрний эрэгт цусаж Их Монгол улсын ноётын хуралдаа хуралдуулан өргөн дэлгэр хорим найр хийжээ. Хуралдаан үе Исүнгэ мэрэгэн 335 алд газарт байг харам онжээ. Тэрний энэхүү хосхүү мэрэгэн харвсан алдрын дуурсгал хөшөө дурсгал босгосон хожимоо Чингисийн чулууны бичиг хэмээн алдарчсан билээ. Ингэж нэрлэх болсон учир гэвэл Бичээсийн дэргүнд Чингис хааны нэрийг мөр тэлхэн бичсэн байдагтай холбоотой. Эрэнгийн дээр ийм 5 мөр бичээсэл байгаа юм. Энд бол одоо Чингис хааны гэж.
Чингис гэд. За Чингис ханыг Сартуул эргэ. Дагуу лэжүү. Бүүж гэд маэн эргэ жэлжгсэн утахдаа. Хамаг монгол улсын. За бүх монгол улсын. Ноэдийг. Ноэдийг. Бүха сучага хүргсэн дар. Тэгэхээр хурсанд гэдэг нь цугласанд эсвэл хургсанд гэж хурсанд цугласанд юмк энэ он дуп дур уун гэж энэ нь хамт уушгуустаа саланг дуст он дуп дур уун гэж за энэ он дуп дур уун гэдэг үгийг би эргээ тайлбарлая 300 35 алдс за энэ 100 гэдэг үгэнд олон тооны дээд дагуурыг нь зохицуулж Энэ юм хэлнэ ингэж олон тооны дээ залгаж байсан. Энэ 335 алдс гэдэг 335 алд бас дур гэж 335 алдд ондот лугаа гэж ондот лугаа гэж ондотлаа гэж. Нэг алтыг тэр үеийн Монголын дундаж ирчүүдийн алдсан гарын хэмжээгээр 160 см гэж үзвэл ойролцоогоор 536 м харуулжээ гэж үздэг юм. За Юсенкэ мэргэн гээд харуулсан амжилт бол 530-аад метр харуулсан байдгийн. За үндэсний сур гэдэг маань 75 метр тэрэгтэй эмэгтэй 65-д харуулдаг бол Бориад харуул, Ранхай харуул бол нэг 40 метрийн зайд харуулдаг юм. Энэ бол сурын харвааны түүхэнд их хамгийн холцайд амжилттай харуулсан тохиолдол гэдгээрээ түүхэнд тэмдэглэгдэн үлдсэн бөгөөд өөр бусад орны судлаачдын сонирхлын төвдөж байсаар байгаа юм аа. Ном сумыг эрдэмтэд зэрлэг үеийн ном сум. Бүдүүлэг үеийн төмөр элд, соёлдсон үеийн гал зэвсэгтэй тэнцэх эрхэм чухал нээлтгэж дүгнэсэн байдаг юм аа. Сурын харвааны түүх. Нэн эртний үе. Энэ үеийн ном сум үүсэж, шин чулуун зэвсгийн үеэс анхны төр улс үүссэн манайрны өмнөх 3-р зуун хүртэлх үеийг хамрах юм. Монголын эртний улсуудын үе. Энэ үед Монголын анхны төр улс Хүн нүгийн үеэс Их Монгол Улс байгуулагдах хүртэл үеийг хамарч байгаа юм. Их Монгол Улс буюу эзэнт гүрний үе. Энэ нь Чингис хаан Монголын 82 аймгуудыг нэгтгэж, тулгар төр байгуулсан 12-р зуунаас эхэлж эзэнт гүрэн задарч, Манжин ноёрхол тогтох 1691 он хүртэлх үеийг хамардаг. Энэ үед монголчууд чухам хүү ном сумны эрч хүчээр дэлхийн талыг эзэлж, их аян дайны завсар, зэрэг эрсийг амраан хөгжөөхдөө ном сумаа ашигладаг байжээ. Манжин иргэшлийн үе. Энэ үеийн монголчууд Манжид дагаар орсон 1691-ээс 1911 он хүртэлх үеийг хамаарах юм. Олно өргөгдсөн Монгол улс. Энэ нь 10-р жилийг хамарсан богинохон үе боловч сурын харвааны хөгжилд онцгой байрыг эзэлдэг. Олно өргөгдсөний 2-р он бий. 1912 онд Цэргийн яамнаас дотоодын хэргийн яамд илгээсэн нэгэн бичигт нийслэл хүрээнд төшмөл цэрэг хуралдуулж, сур харуулж, эрийн эрдмийг боловсруулахыг хүссэн байдаг ба аймаг хошуудад ард тайж нарыг албан журмаар татаж, нэгээс 2 сарын хугацаатай сурын сургуулилт хийлгдэг болсон байна. Ингэснээр сурын харваа орон нутаг хошуудад сэргэн дэлгэрч эхэлсэн түүхтэй юм. Ардын арчилсан төрийн үе. Энэ үед ардын эрхт төр засаг тогтсноос 50-аад он хүртэлх хугацаа хамардаг. Ардын засгийн анхны баяр наадмыг үндэсний уламжлалын дагуу явуулснаар сурын харваа нь төрийн баяр наадмын үндсэн хэсэг болж эхэлсэн юм. Социалист төрийн үе.
Энэ үе нь 1950-аад оны дунд үеэс 1990 он хүртэлх хугацааг хамрах орчин үеийн спортын түвшинд гартал хөгжүүлсэн ихээхэн чухал үе юм. Тухайлбал үндэсний сурын харваа нь удирдлага, зохион байгуулалт, харуул тэмцээний дүрм журмын хувьд орчин үеийн спортын хэм хэмжээнд хүрч шинжлэгдсэн юм. Өөрчлөлт шинжлэлтийн үе. Энэ үед 1990-аас 2002 он хүртэлх үе хамаарах бөгөөд энэ нь зөвхөн үндэсний харваа бус. Монгол орны нийгэм улс төр, эдийн засаг, оюун ухааны хүрээнд шинжилэл хийгдсэн үе юм. За, Нум сумны түүх бол ерөнхийдөө манжи үеэс эхлээд их бүдгэрсэн байдаг. Манжууд бол одоо их хүчрэхийг хэтэрхэг байхдаа Монголыг одоо эзэлж авсныхаа дараа бол одоо Нум сумыг бол одоо хурааж тэрийг одоо бүдгэрүүлсэн. За, 1876 оноос эхлээд одоо Бадруулах төрийн үеэс одоо Нум сум харуулах анхны одоо хууль гарсан. За, эндээс бол одоо Нум сум маань дахиж харуулж одоо өөрнгөсөн дүрмтэй болоод 1911 он тусгаар тогтносны дараа бол одоо Богдханы зарилгаар одоо олон аймагуд хошуудаас одоо дандаа тайж гаралтай тийм 300 хүнийг одоо шилж авч одоо Нум сум сур харуулах тийм эрдэмтэд одоо зохион байгуулж энэнд бол одоо бүр одоо хойрог оролцсон хүмүүсийг хүртэл одоо шийтгэх хичээнгүүлэн харуулах тийм зарилгатай ингэж зохион байгуулж исэн байгаа. За, ингээд 1921 оноос эхлээд бол яг уу орчин үеийн Монгол улс ингээд бүгд наад Монгол ард улсын үед бол сур харваа бол тодорхой хэмжээнд ингээд хөгжиж ирсэн. За, түүхийн туршид төрөн би ярьлаа 300 одоо дандаа тайж гаралтай хүмүүсийг ингээд харуулж хичээл одоо сур харваа хөгжүүлж ирсэн. Энэ маань бас сүулт ингээд сур харваанд бас тодорхой хэмжээнд түүхийн одоо улс төрийн тим саад одоо бэрхшээл тохиолдоход бас нөлөөлсөн байгаа. 1930-аад оны үед их хилмигдүүлэлтийн үед бол энэ сур харваа маань бас Монголын ард түмэнтэй адилхан бас хилмигдсэн. За, ингээд 1940-аад оны үеэс одоо хилмигдүүлэлт одоо суларсны дараа зогссны дараа бас буцаад сэргэх 1940-аад оноос одоо сурын товчоо гэдгийг анх одоо Тэврийн яамны сайд байсан Намсраа гэдэг хүн зохион байгуулж одоо өдөртөж бас сур харвааг дахиж сэргээх тийм үйл ажиллагаанууд явагдсан. 1959 оноос одоо сурын товчоогоо өргөтгөж сурын холбоо гэдгийг байгуулад ингээд тэр үед одоо 50-60-аатхан харваач харагддаг байсан бол ингээд 80-аад он 90-аад оноос за одоо ингээд бол их сурын харваанд одоо наадмаар бол 540 за ингээд хязгаарлалт тогтоогоогүй үед бол 700-аад харваач харагддаг юм болтлоо өргөжиж тэлж байна. Өдгөө монголчуудын дотор сур харвааны үндсэн 3 төрөл байхагаад үндэсний, урайнхай, бүрээд гэж 3 төрлийн харваагаар монгол төм наадаж байна. За, ингээд бүрээд сурын маань дүрэн мөл маш ус тараанаас бол онцлогтой байгаа. 45 метрээс 8 сум тавина. За, 2 сумтай. Ингээд 30 метрээс бүгд 8 сум тавина. Ингээд 4 удаа босоод ингээд нийт 64 сум тавьдаг байгаа. Бүрээд сур бол ерөнхийдөө бол ус тарааны онцлог гэвэл маш одоо ойрын зайнаас 30 метр зайнаас ноосоор хийсэн конус хэлбэртэй зүйлийг бол одоо даавд ороож ингэж харуулдгаараа бас тустай онцлогтэй. За, ингээд онж эхлэхээр бариа таван баралдаг байгаа. За, барална гэдэг нь одоо хөтөл хүүхрийн мэрэгэн байна аа. Сайн байна гэсэн юм утгатай дуулдаг байна. Сайхан баа. Шуу. Оо.
За ингээд Борисүр гэдэг маань юм. А ёслогоор эхэлдэг байгаа. За номан хөвчлөөд суман бариад ингээд а зурхагаан нар зүв тойроод ингээд а ёслогоо хийдэг. За ингээд сум 3 удаа эвшилгээд за зурхагаан очи малгайгаан авч малгайгаан авна гэдэг маань ингээд зурхагаан хөндлөж байгаа нэг хэлбэр. За ингээд а харуулхын өмнө бол ингээд сум 3 удаа эвшилгээд ингээд а сур маань харуулж эхэлдэг. За өрөөнхөө бол за наад тал харвааш талдаа бол юм хоёр талдаа илсэн юм уу тийм шорон далан босгоцсон байдаг. За ингээд овоолоод одоо овоолсон далан маань өөрөө нурхааргүй хэмжээгээр л ингээд л овоочнаа. За тэр нь 10 гарын сантиметр өндөртэй юм уу? За 20 сайнда хөрдөг үз тийм далангууд наадталд нь 2 метр 2 биш э 4 метр а тэр тавьсан одоо байг бол чих гэж ярьдаг тэр дандаа юм бөөрөнхий а ширээр ингээд сүлжтсэн байнууд байдаг байхгүй юу тэр асаан бол тийм чихнүүд байна тэр нь бөөрөнхий зангидсан юм ширэлдэ Тэрийг одоо сахот сашин 4 метр өнгөрүүлээд тэр овоолсон даланг давуулсан байхстай. 4 метрийн сан байгаа даланг давуулаад давах юм бол оноо тоосгодно. А харуулж байгаа хүний сум нь бол мөн тэр өрсөн чихнээсээ наашаа 4 метрийн нан далан байдаг. Тэр даланг сохихгүйгээр дотор нь ороод чихээс аж цохиод цааш нь 4 метрийн зайд өнхрүүлж давуулах юм бол тэгээд өрөөнхөө харвааш бол оноо авшуугаан тэрээ. Халах сурын харваа. Байг ханам ба хасаа харваа гэж хоёр ангилах бөгөөд ханан харваанд 3 метр өргөн 40 см өндөр хэц татаад Төвний дотор талд сум орвол онсон тооцдог. Хасан харваанд 30 сур өрж харуулдаг. Сур гэдэг нь урам гоёмсог, бөмбөг мэт бөөрөнхий хэлбэртэй хөндий сурам сүлжмэл юм. Сураа давхарлан тавьсныг домб гих бөгөөд 12 домб өрөөд хоёр талд 3-3 хясаа хөндлөн тавьдаг. Төвнийгээ хүзүү гэж нэрлэдэг. Голын хоёр домб нь улаан байна. Хасааны урд тал хязгаар болон татсан зураасыг зурхаг нь. Зурхаан хоёр тал тавьсан 3-3 сурыг азраг гэдэг. За би та бүхэнд үндэсний сур харааны хасааг тайлбарлая. За энэ хасааг бол тэмээний үдээрээр шүлжиж хийдэг. А өргөн нь бол 8 санж. Диаметр нь бас 8 санж. Цилиндр хэлбэртэй. Ийм бүтцтэй байдаг. А Монголын үндэсний их сур харванд бол 60 ширхэг сур өрж хан харван бай байнд харвдаг байгаа. А 30 ширхэг сур өрж хасаа харванд харвдаг байгаамаа. Ингээд 60 ширхэг хасаа ханд хан гэж нэрлэнэ. 60 ширхэг хасаага өрсөн хасаа. Ингээд хан харванд 20 сум Хасан харванд 20 сум нийт 40 сум харуулж нийлбэр дүнгаар мэрэгнийхаа байрыг бодло эслүүлдэг байгаа. Хасан харванд зөвхөн ирчүүд 20 сум тавьж харуулдаг. Эрэгтэйчүүд 75 метр газраас 40 сум, эмэгтэйчүүд 60 метр газраас 20 сум тавьж харуулдаг. Нэг удаа 4-4 сум тавьж харуулхад зурхаа дээр байгаа шүүгчд уухай хэмээн хашгирдаг.
За ингээд төрийнх баяр наадамд бол 640 харваас харж байгаа. Монгол орны өнцөг болон бүрээс ирсэн харваач цэцэн мэрэгнээс орж байна. За 640 харваачтаас эмэгтэй 240 үлдсэнэн эрэгтэй харваач тарж байгаа. За төрийнх баяр наадамд ер нь цолны дараа л 400 эрэгтэй хүн харуулаа гэхэд нэг л хүн төрүүлнэ. А эхний 3 байр бол улсын цалтаа Монгол улсын ерөнхийлөгчийн зарлагаар Монгол улсын цол өгдөг. Эмэгтэйчүүдээс 240 хүн харуулаа. Эхний 3 хүн улсын цол хүртэх нь байна. За ингээд төрийнх баяр наадамд нэг төрүүлвэл Монгол улсын мэрэгэн гэдэг цол өгнө. За 2 төрүүлвэл Монгол улсын даян мэрэгэн гэдэг цол өгнө. 3 төрүүлвэл Монгол улсын даяар дуурсах гэдэг мэрэгэн гэдэг цол өгнө. 4 төрүүлвэл Монгол улсын дархан мэрэгэн гэдэг цол өгнө. За тэгээд 4-өөс дээш төрүүлээ явал дархан мэрэгэн дээр чимэг нэмэд явна. Өмнөөс Монгол гэж үнцг ойлгох. Бумнаас минийх гэж өөр юмсэх. Уламжлалт ёс үнэт зүйлс бин үү. Инхүү харснаа харуудаг. Харвасна ондог хавтай мэрэгэн харваачдын 60-60-аар өртөөсөн төвхөн харвааны түүчээ өдгөөч монголчуудын соёлын нөхөв спортын онцгой нэгэн төрөл болон хөгжиж байна.